Соёл спорт аял жуулч залуучуудын яамнаас аял жуулчлалын салбарыг дэмжих хөнгөлөлтөд зээлийн хэрэгжилтийн явцын талаар танилцуулга хийлээ. Жишээлбэл би өөрөө зүүн бүсээс сонгогдсон. Зүүн бүсийн аял жуулчлал хэлж байгаа аж ахуйн нэгж иргэд бол энэ зээлийн хамрах талаар маш их саналаа илэрхийлж байгаа. Тэгсэн мөртлөө яг өмнөхөө өргөдлөө өгөө судлуулж байгаа тоо өдөр бол их бага байх жишээтэй ингээд харилцаа адилгүй байна. Тийм учраас бодлогын хувьд бол яг аж ахуйн нэгжүүдийг иргэдийг дэмжих талаар мэдээллийг тэгш хүртээмжтэй хүргэх тухайн сум орон нутагт ажиллаж амьдардаг хүмүүс аял жуулчлалын бизнес эрхлэхийг нь бас илүү дэмжих тал дээр анхаарч өгөөрэй. Улаанбаатар хотод үйлч болж компаниг бодвол харьцангуй чадрын хувьд ялгаатай байдал үүсч болцсохгүй. Тийм учраас энэ дээр бас анхаарч ажиллах талаас нь бол саналаа хэллээ. Тухайн орон нутагт зөвхөн зуны улирал хугацаанд ажилладаг нь ямар их юм, өлийн улирал ажилладаг нь ямар их юм гэдэг онцлогийг харгалзаж үзээд жишээлбэл юу гэдэг налахын тэрэлжийн цогцлолт газар байна тийм. Өмнөг аймаг руу чиглэж байгаа аял жуулчлалын онцлог байна. За зүүн бүс рүү чиглэж байгаа аял жуулчлалын онцлог нь юу байх юм? Хил орчмын аял жуулчлал байх юм уу тийм. Эсвэл уур нуур байна. За орчуулгын устай хил залгаа бомтуудаар дамжих аял жуулчлал гэдэг. Яг ийм чиглэл энэ оронд хөгжих юм байна гэдгийг тодорхойлж харах нь бол аял жуулчлалын яамны бодлогын асуудал.